За төсвийн дотор төсөв өрөөний мэдээлэл 3.8 их найдын алдагдал. Тэгээ төсвийн алдагдал бол дотоодын нийтүүдэд 9.9% гээд энэ гүйцэтгэлээр. А бидний одоо төсвийн өрөөний мэдээллийн ингээ харахаар 4.8 их найдын алдагдал буюу 12.5 дотоодын нийтүүдэд хүндэ тэнцэх гээд ийм хоёр тоо том тоо байгаа юм л да. Тэгээ энэ бол их муу мэдээлэлтэй. Муу мэдээ. Одоо ингээд яг ийм төсөв бид нар батлаад явуулах юм бол тэгэл манай улсын зээлчих зэрэглэл за байлуудын ханш хөрөнгө оруулалт гэдэг ингээд бол их муу мэдээ яаж. А гэхдээ одоо бусад улс орнуудад бол үнэхээр яг л адилхан юм болсоор нөхцөл байдал үүсчихэл байгаа юм байна. Тэгэхээр би юу асуух гээд байна вэ гэхээр одоо манай зөвлөж байгаа бодлогын зөвлөмж өгдөг энэ Дэлхийн банк, Олон улсын валютын сан, Азийн хөгжлийн банк гэдэг энэ бодлогын зөвлөмж өгж байгаа улс орнууд маань одоо биднийг ирнэ яаж амьдрэх гэж зөвлөж байгаа юм бэ? Төсвийн алдагдлаа одоо ингээд нэмээд байв гэж юм уу? Засгийн газрынхаа өрийн хэмжээг ингээд нэмээд байв гэж юм уу? Одоо ер нь яаж энэ эдийн засгийн уналтыг сааруулах хэрэгтэй гэсэн юм бодлогын зөвлөмжүүд ер нь яаж өгч байгаа юм гэж. Нэгдэн. За хоёрдугаарт нь одоо бид нар мөнгөний эрэлт морьдно. Тэгэхээр энэ мөнгө бол одоо хэрэв бид нар ийм өндөр төсвийн алдагдалтай эдийн засгаа зарлцаад ингээд мөнгөний эрэлт морьдохт бол мөнгө босох байх. Гэхдээ маш өндөр үнэтэй бай болно гэж бодож байгаа. Тэгэхээр төсвийн алдагдлыг нөхөж байгаа нөгөө үн цасны маань зардал ер нь хэдэн хувь байхаар байна вэ? Бид нар хэдэн хувийн хүүтэй мөнгө босгож чадхаар байна вэ? Яг ийм 9.9% алдалтай төсөлтөө улс орны хөвдөд. Энэ чиглэлээр ер нь яг ямархуу төсөллүүд хийж байна вэ гэдэг нэгдүгээр тодорхойлъё гэж байна. За хоёрдугаарт нь бид нар энэ хүүхдийн мөнгөнийхөө бодлыг нэг хэрэг чарах цаг болсон байна. Хүүхдийн мөнгө бол би халамж биш гэж бодоод байгаа. Халамж биш. Одоо яг өнөөдрийн байдлаар бол хүүхдийн мөнгө авч байгаа 520 мянган өрхийн сая 120 мянган хүүхдийн мөнгө авч яана гэж. Сард 120 тэрбум орчим төгрөг төгрөг зарцуулж байгаа. А тэгээд 520 мянган өрхөөс 400 мянган өрхийн 800 орчим хүүхэд нь бол нөгөө дунд буюу дундаас бас бага орлоготой өрхүүд ногдож байна гэж байгаа байхгүй. Ногдож байна гэж. А тэгээд ингээд саяны судалгаагаар ингээд үзэхээр 3 ба түүнээс дээш хүүхдтэй өрхүүдийн тал хувь нь ядуу амьдарч байна гэж. Ядуу амьдарч байна. А тэгэхээр бид нар энэ хүүхдийн мөнгийг одоо ингээд яг ингээд өөрийнхөө урсгал зардал дээр авч яваад халамж гэж авч үзээд байхаар бидний энэ төсвийн алдагдал нэмэгдэж байгаа. Төсвийн алдагдал нэмэгдэж байгаа. А тэгэхээр бусад улс орнууд бол ямархуу арга хэмжээ явдаг вэл яг энэ хүүхдийн мөнгөөр дамжуулаад яг нөгөө бидний олон жил ярьж байгаа энэ баялагын тэгш байрлал гэдэг асуудлыг хийж байгаа байхгүй. Баялагын тэгш байрлал. Бид нар өнөөдөр ирээдүйн өв сангийн гэж байж байна. Хэд хэдэн сангууд өнөөдөр байж байгаа. Тэр бид нар энэ хүүхдийн мөнгийг гэрн цаашдаа үргэлжлүүлнэ гэх юм бол зүгээр ингээд нэг юм гал унтраасан маягаар аргагүйш. Магадгүй Монгол улс халамжийн бодлого эргэж хараад бүх хэрэггүй халамжуудыг бүгдийг надад яг энэ хүүхдэр нь дамжиж энэ бодлого явуух юм бол яг үрдэн төрсөн ийм арга хэмжээ болох юм байна гэдгийг өнгөрсөн хугацаанд бид нар харж байгаа байхгүй. Ерөөсө ковидын эсрэг авч хэрэгжүүлсэн одоо барь үнийн дүнгаар хэд үрж байна энэ арга хэмжээнүүд. Энэ арга хэмжээнүүдээс хамгийн эзнээ олсон хамгийн зөв бодлого бол энэ хүүхдийн мөнгөний 100 мянган төгрөг. Тэр энийг цаашдаа бид нар үргэлжлүүлэх зайлшгүй шаардлага бий үүснэ гэж бодож байгаа. Ганцхан ковид дууснаарч биш. Тийм учраас бид нар энэ одоогийн энэ хүн амынхаа бодлого нийт нэг манай Монгол улсын чинь өрхийн хүүхдийн мөнгө авж байгаа нийт өрхийн чинь бараг үндсэндээ 80% нь дунд буюу дундаас дээш доош орлоготой ийм өрхөд бий болж байгаа шээ. 800 мянган хүүхэд өнөөдөр ядуурлаж байгаа байхгүй. Нөгөө ядуу хүмүүс чинь ихэнх нь дандаа хүүхдүүд болчиход байгаа. Тэр энэ чиглэлөө одоо бид нар энэ төсвийн тодтоглыг хийхдээ одоо ямар бод Аврал дотоод асуултанд хариулна. За, инхам болон гişüний асуултанд хариулъя. Үнэхээр төсөө авдаглах гэдэгтээ бол санал нэг байна. Олон улсын банк санхүүгийн байгууллагууд муу ялгаагүй яг энэ тоо их байна. Нөгөө булгаа гэдэг юм л оо зүйлийг ярьж байгаа. Гэхдээ бид нар ийм л оо нөхцөлтэйгээр энэ төсөөхөө тодтоглыг оруулж ирсэн. Үнэхээр ковидын энэ үед бол иргэдийнхээ орлогыг бид нар хамгаалмаар байна. Аж ахуй нэгжүүдээ бас боломжийн хэрээр дэмжижмээр байна. Ийм ч учраас одоо засгийн газар бол нэлээдгүй олон арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн. Би бол энэ бүх арга хэмжээнүүд бол эзнээ олсон бодтоо үр дүндээ ийм арга хэмжээ байсан. Тэр нийгмийн даатгалын шимтгэлийг дэгдэх арга хэмжээ бол муу алгаагүй бүх аж ахуй нэгж дээр л очсон, хэрэгж очиж хэрэгцсэн
ийм л арга хэмжээ байсан. Тэгэхээр үүндээ бол энэ ковид гэдэг зүйлтэй болоогүй бол бид нэр арай өөр арга хэмжээнүүдийг авчих боломжтой бол байсан. Ингээ нэгэнд корона байгаа гарчихсан. Дэлхийн улс орон даяараа авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд нь ерөнхийдөө хижил төстэй ийм л арга хэмжээнүүд байгаа. Тэгэхээр бид нар энэ Монголд авч хэрэгжүүлсэн арга хэмжээ бол бусад улс орнууд дийлэнхт нэлээд нь бол адилхан л хэрэгжсэн арга хэмжээ гэдгийг би энд онцолж хэлмээр байна. Эзэнөө осон гэдгийг би хэлмээр байна. За хүүхдийн мөнгийг илүү одоо оновчтой болох чиглэлээр бол бид нар цаашдаа нэлээд анхаарч ажиллах хэрэгтэй байна. Ялангуяа энэ халамжийн одоо тогтолцоог цахим болгох нийт өрхийн орлогыг нь харж байж тэр мөнгөнийхэн хэмжээг нь олгодог ийм тогтолцоороо бид нар зайлшгүй одоо тэр шилжих хэвээр ил тод болгох хэвээр гэдэг энэ таны хэлж байгаа зүйлтэй бол 100 санал одоо нэг байгаа гэдгийг би хэлмээр байна. Үйлдэл хамгийн тусан зэрэнгээ хамгийн гэж 1 минут. Тэгэхээр хоёр зүйл дээр хариулт авч чадсангүй л дээ. Нэгдүгüрт нь бол бид нар гүйцэтгэлээ улсын төсвийн гүйцэтгэлээр яриад байх шиг байна л да. 3.8 их найдын алдагдал буюу одоо дотоодын нийтлүүлэгт төвтөний 9.9. А тэгээ бидний одоо батлагдчихж байгаа төсвийн төсөл дээр чинь одоо бид нар мэдрэл дээр чинь 4.8 их найд буюу 12.5% алдагдал гэж байгаа байхгүй. Тэр энэ хоёрын зөрүү ямар очилтаа баг чинь нэг их найдын зөрүүний асуудал яригддаг шүү дээ тийм ээ. Нэгд. За хоёрд болохоор тэр нөгөө босгож байгаа үн цаасны асуудал байна. Үн цаас. Үн цаасыг бид нар ямар зардалтайгаар босгох байл гэдэг вэ? Ямар зардалтайгаар бид нар их усөр татах гэдэг юм бэ? Яаж төсөөлж ийн вэ гэж би асуугаад байна шүү дээ, тийм үү? Хурд отосод. Дотоодын зах зээл. За, энэ хоёр тоо яваад байна гүйцэтгэл яриад байгаа юм уу гэдэг. Үгүй. Ийм төсвийг яриад бид нар их удаж байна. Тэнцвэржүүлсэн орлого төсвийн нийт орлого гэдэг ийм нэр том яа Монгол улсын энэ төсвийн тухай хуулинд ороод их л олон жил болж байна. Нэг нь тэнцвэржүүлсэн орлогоор тооцчихсон, нөгөөх нь нийт орлогоор тооцчихсон. Ийм хоёр ялгаатай зүйл байна. Тэр дондор нь брутор жишвэн шигч бас тийм харц сэрдэд байх ч юм бас байхгүй гэдгийг хэлээ. За бонд болох бол ер нь ямар хүйтэй одоо мөнгө осох вэ гэдэг ийм асуулт байгаа. За мэдээж энэ хийхэд бол бид нэ тодорхой хэмжээний бэлтгэл ажлыг бол одоо хийгээл явж гээ. Одоо уурдчлаа төдөө хөвтэй гэж одоо би хэлэнгүй. Тийм ээ бонд гарах үедээ тэр нь хүүн тодорхой болох байлгүй. Одоо за одоо сайн хүүгийн Ганбатар гэж асуулсан. 3 асуулт асуунаа.